Тэгэхээр нэмэгдсэн өртгийн албан дотор холбоотой асуудлууд нэлээн хөндөгдөж байна. Тэгээд мэдээж төгс шийдэл гэж байхгүй. Гэхдээ одоо жишээлбэл нэг том асуудлыг хөндмөр байна. Зандан шатар ерөнхий сайдын үед энэ буцаан олголтыг 5% болгосон. Одоо төсвийн орлого 1.6 их 80 дээр дутгана гээд энэ буцаан олголтыг болиулах гээд байна гэдэг дээр хүмүүс эсэргүүцэж штэ. Тэр энэ дээр би бас байр сууриа илэрхийлэхэд 5% буцаан олголтыг хэвээр хадгалсан зүйтэй юм болов уу гэсэн ийм саналтай байгаа. Энэ дээр төсвийн орлого буурч байна гэдэг дээр бид нар тухайн үед 2016 онд НӨАТ-ийн 2% буцаан олголтыг өгөх ийм шийдвэр гарах үед бол бас төсвийн орлого тасалдана аа гэдэг ийм асуудал үүсэж байсан. Гэтэл начир дээрээ үгүй. Тэгсэн ч гэсэн одоо жишээлбэл 2016 онд НӨАТ-ийн албан дотор 553 тэрбум төгрөг, 2018 онд 900 тэрбум төгрөг, 21 онд 3.7 их 80 төгрөг 21 онд. За одоо бүр 26 оны батлагдсанаар 7.4 их 80 байна уу? Ямар өсөлттэй явж байгааг та нар хар даа. Төсвийн орлогын маш том эх үүсвэр болсон. Тэр анх үүсгэсэн шалтгаан төдийгөөс өдий хүртэл явж байгаа хувьсал энэ тэрийг бас эргэж хараад энэ 5% буцаан олголт чинь бага дунд орлоготой иргэдэд маш их юм дөхөмтэй зүйл болоод байна. Эдийн засгийн өсөлт гацсан, зогсон байдалтай, инфляц өсөх, хоёр оронтой тоолоо орох ийм өндөр магадлалтай байгаа үед энэ бага орлоготой иргэдээ дэмжих хэрэгтэй байна. Өөрөөр хэлэх юм бол дэмжинэ гэдэг нь худалдааг дэмжснээр эргээд эдийн засгаа идэвхжүүлэх те НӨАТ-ийн одоо татвар төлөлтийн бааз суурийг нэмэгдүүлэх замаар энэ орлогын түвшингөө хадгалах боломж харах ёстой юм болов уу гэсэн юм байдалтай. Ер нь бол гишүүдийн болон иргэдийн шүүмжлээд байгаа зүйл нь амархнаар нь өсгөөд яваад байна. Нөгөө эдийн засгийн макро эдийн засгийн цогц бодлогыг бусад талд нь бас давхар харж үзээч. Далд эдийн засгаа ил болоход нь анхаараач. Бага орлоготой иргэдийнхээ орлогыг хамгаалаач. Өөр одоо ажлын байр бий болгох, эдийн засаг бизнесийн хөрөнгө оруулалтын таатай орчныг бий болгох замаар төсвийнхөө орлогыг татварын одоо замаараа нэмэгдүүлээч гэсэн ийм саналуудыг тавьд шít. Энэ дээр тэгэхээр харж үзэх ёстой юм байна гэсэн ийм саналтай байгаад байгаа. Олон асуудлууд байна. Энийг л голчлоод хэлчихье.